Энэ өдрийн мэндийг дэвшүүлээ эрхэм сонсогчдоо. За манай Монголын хуульчдын холбооны иргэний эрх зүйн хорооны анхны подкастын дугаарыг та бүхэндээ хүргэх гэж байгаадаа баяртай байна. Миний бие бол хуульч өмгөөлөгч Ундармаа. Энэ удаагийн дугаарыг хөтлөн явуулах бөгөөд зочноор Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн хувийн эрх зүйн тэнхимийн дэд профессор доктор Т. Минцайхан багш болон хуульч өмгөөлөгч Өнөр Жаргалнаар оролцож байна. Бид өнөөдөр подкастын сэдвээ шинэ баригдсан орон сууцыг худалдаа авах гэрээнд түгээмэл гардаг орон сууцны талбайн зөрүүтэй холбоотой маргааныг шүүх хэрхэн шийдвэрлэж буй талаар ярилцах болно. Сүүлийн жилүүдэд Улаанбаатар хотын хүн ам улам бүр нэмэгдэхин ирээр орон сууцны барилга ихээр баригдаж байна. Иргэд шинэ орон сууцыг худалдаа авах гэрээ болон захиалгаар орон сууц бариулах гэрээ гэх олон янзын гэрээ байгуулан худалдаа авч өмчилж байна. Гэрээний нэр олон янз байгаа хэдий боловч тухайн иргэний өөрийн өмчлөлд шилжүүлэн авч орон сууцны талбайн хэмжээнд гэрээнд заасан хэмжээндээ хүрэхгүй байгаа тохиолдол түгээмэл байна. Энэ төрлийн маргаан бол шүүхтэр бас нэлээд хэрэг үүссэн явж байна. Энд орон сууцны талбайн метр квадратын зөрүүтэй холбоотойгоор Минцайхан багш маань судалгаа хийсэн байгаа. Энэ судалгааны талаар ярина. Мөн хуульч өмгөөлөгч Өнөр Жаргал маань шүүхийн практик дээр хэмжил гаргаа явж байгаа, хариуцагчаар явж байгаа энэ тохиолдолд хэрхэн яаж шийдвэрлэж буй талаар ярилцах гэж байгаамаа. За, хоёр зочиндоо ирсэнд баярлаа гэж хэлье. За, багшаа Минцайхан багшаас судалгааныхаа талаар нэг дэлгэрэнгүй яриач. За, тэгээ орон сууц худалдаа авах ийм иргэдийн дунд эрэл тэгсэн их байгаа. Жилдээ 20-30 мянган иргэн шинэ орон сууц худалдаа авах гэрээ байгуулж гэнэ гэсэн статистикийн тоо байдаг. За бид нэр 2015 он, за 16, 17, 18 он сүүлийн 4 жилийн хугацаанд шүүхээр ялангуяа талбайн зөрүүтэй холбоотой нэг хэмжил бүхий маргаануудыг судалж сонирхсон. За эндээс үзэхэд бол шүүхийн маргаан шийдэж байгаа хуулийг хэрэгжилж байгаа байдал 15 онтой харьцуулах юм бол бас тодорхой хэмжээр өөрчлөгдөд. Ялангуяа 16, 17 оны дээд зүг иргэний танхимын зөвлөмжийн дагуу илүү барилгын компани талд маргаануудыг шийдэж байгаа ийм зүйл ажиглагдаж байгаа. За яг захиалагч буюу иргэдийн хувьд бол гэрээнийхээ дагуу тохирсон талбайн хэмжээ хүрэхгүй байна гэдэг ийм онолууд гаргадаг. За харамсалтай нь яг шүүхийн сүүлийн 4 жилийн практик бол иргэний хуулийн 255-1 гэж нэг ийм зүйл заалтыг баримтлаад тэгээд шаардах хэрэг алдсан гэдэг үндслээр олон удаа дээд шүүхээс татгалцсан ийм шийдвэр гараад болбоор энэ бол нэг тэм жишг болоод тогтож байна. Тэгээд судалгааны гол үр дүн бол энэ дээд шүүхийн энэ жишг бол буруу байна. Монгол Улсын иргэний хуулийг бас буруу хэрэгжилж байна. За түүнээс гадна энэ хэрэглэгч эрхийг хамгаалах тухай хууль, за олон улсын ерөнхий нийтлэгчийг хандлагатай нийцэхгүй байна гэдэг ийм дүгнэлт гаргасан. Тэгээд энэ үндслүүдийг бол нэлээд тодорхой бичиж бас энэ хүрээнд энэ удаагийн ажлыг би өрнө гэж бодож байна. За Өнөр Жаргал өмгөөлөгч байна. За сонсогчдод энэ өдрийн мэндийг хүргэе. За урьж оролцуулж аваад баярлалаа. За миний хувьд болохоор за энэ төлөвлөлийн маргаанд бол хариуцагч буюу орон сууцны компани өмгөөлжсэн туршлага бол байгаа. Мөн одоогийн байдлаар бол яг хэрэглэгч буюу хэмжлэгч орон сууцны талбайн зөрүүгээр эрх ашиг нь хөндөгдсөн гэж үзэж байгаа хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалаа шүүхэд хэмжил гаргаад ажиллаж байгаа ийм байгаа. Өөрөлдвөл одоо маргааны хоёр талд ажиллаж байсан юм туршлагатай. Тэгтээ хуульчийнхаа өнөөдөр өөрийн байр суурийг илэрхийлж оролцсноо. За энэ орон сууц худалдаа авах гэрээ маань бол зөв энгийн үйл хөдлөх хөрөнгө худалдаа авах гэрээ штэ. Зүгээр бусад хөрөнгөний худалдаа авах гэрээн дээр бол тухайн хөрөнгийнхөө бит байдлын доголдлыг бол хараад мэдэх боломжтой. Энэ орон сууцны хувьд бол тухайн барилгыг орон сууцыг хараад метр квадратын зөрүүтэй байна гэдгийг шууд хараад мэдэх боломжгүй. Энийг яаж мэдэх вэ гэхээр тусгай зөвшөөрлөлтөө зураг төслийн компанитай гэрээ байгуулаад тухайн компаниар хэмжилт хийлгүүлээд тэгснээр мэдэх хэрэг нь эхэлж гин гэсэн. Өөрөөр хэлбэл шүүх сая багш маань тэглэж штэ шүүх бол тухайн мэдэх боломжтой байсан цаг хугацаагаа шаардах хэрэгтэй алдсан гэдэг. Гэтэл энэ шаардах хэрэг нь миний бодлоор тэгж болгоод байгаа байхгүй юу? Зураг төслийн компанид хүсэлт өгөөд метр квадратыг хэмжүүлээд тэгээд метр квадратын зөрүү байгаагүй юу гэдгийг нь
мэдэж хэлснээс одоо шаардах их нь үүсэж гэнэ үү гэж хараад байгаа юм. Тэр энэ ер нь аливаа хөдөлгуулд авах гэрээ бол тухайн одоо хөдөлгөж байгаа барааных нь тоог хэмжээ тэгээд тэр өөрийнх нь үндсэн шин чанар бол одоо яг гэрээний тохирсон хэмжээнд байх хэвээр. Тэгээд бит байдлын доголгууд гэм ойлголт ярьдаг. Ялангуяа бит байдлын доголгууд дотроо бол энэ тухайн барааны нэр төр буюу шин чанарын тухай бол онцгож анхаарч ярьдаг л та. Тэгэхээр бид нар орон сууц худалдаж авъя гэд нэрээ хийж ийнэ гэдэг юм байна. Тэр орон сууцыг одоо тодорхойлдог үндсэн шин чанар бол тэнд амьдрах гэж байгаа хүмүүсийн хувьд тэр байр талбай хэмжээ аягүй чухал байдаг. Тэгэхээр энэ байр талбай хэмжээгээ орон сууцны компаниуд ч гэсэн зарахтаа аягүй чухалчилдаг. Манай байр бол юу гэдэг нь 41 м квадрат 1 м квадрат нь одоо 1840 гэдэг юм. Ингээд зар сулгаагаа явуулдаг. Иргэдийн хувьд бол яг тэр метр квадратын хэвчлэн одоо анзаарч үүний дүнгээ харьцуулаад за мэдээж босод хүчин зүйлүүдийг харгалзаад гэрээгээ байгуулсан байдаг. Гэтэл яг энэ иргэдийн сонирхоод байгаа худалдагчийн одоо ингээд чухалчлан одоо тэр метр квадратыг юу гэдэг зар сулгаагаар мэдүүлж байгаа тэр бараа маань дараа нь одоо тодорхой хугацааны дараа хүрэхгүй байх асуудал гарч байгаа. Тэгэхээр үүнийг бол хууль зүйн утгаараа бол бит байдлын доголдолтой байна гэж үзэж байгаа. Дээд шүүх яагаад энэ дээр энэ барилгын комитет шийдвэр гаргаж байгаа хэр зэрэг худалдан авагч буюу иргэн байрыг хүлээн авахдаа метр квадратаа тухайн үедээ хэмжиж авах болцоотой байсан. Дутуу байсан бол мэдэх болцоотой байсан. Тэр тийм одоо мэдэх болцоотой байхад хүлээж авчаад тодорхой хугацааны дараа гомдол гаргаж байгаа нь буруу байна. Тийм учраас шаардах хэрэг алдна гэдэг ийм зүйлийг дээд шүүх үндэслэл болгоод байгаа. Мэдээж дээд шүүхийн үндэслэлийн эсрэг олон зүйлүүд бий л дээ. Хамгийн ихнийх нь бол худалдагч тал нь тэр талбайн хэмжээ одоо дутуу байна уу зөрүү байна гэдэг өөрөө бас хамгийн их нь мэдчих хэрэгтэй байхгүй тэр барилгыг барьж байгаа компанийн хувьд бол. Тийм учраас хуулинд яг юм заалт байгаа. Хэрвээ тэр тоо хэмжээг ингээ нуунд аргадуулсан байх юм бол одоо тэр шаардах хэрэг алдах болгол байхгүй. Иргэн бол хэзээ ч одоо гомдлоо гарах болцоотой байхгүй. Гэтэл шүүх бол энэ асуудал ерөөс хүндэж тавихгүй байгаа. Өөрөөр барилгын компани талд одоо ашигтайгаар тайлбарлаад байгаа байхгүй. Нэгдүгээрт хоёрдугаарт нь бол энэ шаардах хэрэг гэдгийн цаана бол олон янзын шаардах хэрэг байдаг л та. Иргэний хуулиар бол шинэгээр байрны хэмжээ дутуу байна гэх юм бол хэмжээнд нийцсэн байраа авах төгсөлтөд тавьж болно. Гэрээнээсээ татгал за байраа буцааж өгч болно. За эсвэл одоо талбайн зөрүү мөнгө нэхэж болно ч гэдэг юм уу тийм. Эсвэл өөрөө одоо тэр ижил шинжнэртэй байранд орчоод тэрнээс учирсан хохирлыг нэхэн ч гэдэг юм их олон ийм шаардах хэрэг хөлбөр байгаад байгаа. Тэгэхээр энэ шаардлагын чухал аль нь хүчингүй болох юм бэ гэдэг дээр дээж ус ялгамжтай гаргаж өгч чадахгүй байгаа. Гэхдээ талбайн зөрүүгээ нэхэмжлэх хохирлоо нэхэмжлэх эрх нь бол ямар ч тохиолдолд байхгүй. Өрн болцоотой хуулиараа тэр бол уг нь хангалттай олон зүй залтаар хамгаалсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бол шүүх бол хууль хэрэглэн дээр тийм буруу алдаатай төгөлтүүд хийгээд байна гэж хэлж болно л доо. За энэ дээр нэг бас нэг зүйл хэлэхэд иргэний хууль болон хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах тухай хуулиараа энэ угаасаа энэ доголдлыг шалгах эрхийн иргэний хууль дээр ингээ ерөнхий байдлаар заасан ч гэсэн ер нь бол худалдагч, үйлдвэрлэгч, худалдагч, гүйцэтгэгчийн зах зээлд нийлүүлж байгаа бараа ажил үйлчилгээ нь хэрэглээ ихчийн аймнаас эрүүл мэнд хүрээлэн байгаа орчинд гэмт хор учруулахгүй байх. Тэгээд заавал мөрдөгч стандартын шаардлага болон техникийн зохицуулалтын шаардлагыг хангасан байна гэд хуульчилсан байгаа байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл тухайн худалдаж байгаа бараа ажилуулчгийн эрсдлийг худалдагч хариуцгаар ингээд хуульчилсан байгаа. Гэтэл тэрийг шалгаж авах боломжтой байсан гэдгээр одоо хязгаарлаад эрхийг хязгаарлаад байна шүү дээ. Тэгтэл энэ одоо хуульчилсан хуулийн одоо зохицуулалтын шаардлага юунд үйлчлэх юм бэ гэдэг нь асуудал болж байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр угаасаа одоо жишээлбэл орон сууц захиалах гэрээ орон сууц худалдах авах гэрээ гэсэн хоёр одоо орон сууц авахд бол энэ хоёр гэрээ хийж ш. Технээсээ бол захиалгыг зураг төслийн дагуу улсын комисс хүлээж аваагүй байхад зураг төсөл компани одоо зураг төслийн дагуу энэ бол ийм талбайтай энэ талбайг энэ үн ханшаар үнэлнэ энийг худалдана гэдэг компанийн санал. Дараа нь бүр худалдах улсын комисс хүлээж авсны дараа үйл хөдлөлийн төрөнг худалдаа авах гэсэн ийм харилцаанд ирээд орж байгаа тийм. Тэгэхээр чин тоо хэмжээг заагаад худалдах одоо ажил гүйцэтгэх иргэний хувьд жишээлбэл тоо хэмжээг заагаад өгсөн яг л ийм байр авна гэд нөгөө хүн итгэцэн байгаа. Захиалагч бол худалдаа авах гэрэн дээр бол улсын комисс хүлээгээд авчихсан байгаа. Улсын комисс бол бас стандарт техникийн шаардлагыг хангацсан гэдгийг нь одоо зөвшөөрж шалгаж
хянаад улсын комисс хүлээж авч байгаа шүү дээ. Тэгэхээр улсын комисс хүлээгээд авцсан юм чинь гэдэг итгэл өмчлөл байгаа байхгүй. Тэгэхээр ийм итгэл өмчлөлтээр одоо энэ гэрээний эрх зүйн төрлийн харилцаанд оролцож байгаа байхгүй. Тэгээд энэ харилцаанд энэ одоо өмчлөл одоо гэрээний зүйл нь болохоор одоо өдөр тутмын байн гардаг юм зүйл биш. Иргэд жирийн иргэн хин нэгэн одоо шууд хараад ч юм уу мэдэх тэр стандартын шаардлагатай нийц чинь үгүй юу гэдгийг одоо таних боломж байхгүй. Тэгээ ерөнхийдөө бол элтэд одоо нэг 5-6 м квадрат гэдэг бол одоо дундаж бараг одоо ерөнхийдөө маргаануудын төрлөөс хараад хахад 5-6 м квадрат. Тийм, ер нь бол одоо нэг 60 м 70 м квадрат байраас нэг 5 м квадрат жишээ дутах жишээний тийм нөхцөл байдалтай байгаад байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө 1 м квадратч дутна гэдэг бол тухайн одоо хүний эрх ашиг адилхан зөрчигдөж байгаа асуудал учраас энэ хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах тухай хуулийг бариад шүүх бол энийг шийдвэрлэх гэсэн боломж байгаа. За энэ дээр нөгөө хэрэглэгчийн эрхтэй холбогдвол хэлээд манай иргэний хуулиар ичсэн стандарт нөхцөл бүхий гэрээ гэдэг ойлголт байгаа. Иргэний хуулийн 200-д. Тэгээ хэрвээ тухайн гэрээний эргэлттэй холбоотой маргаан гарах юм бол нөгөө хэрэглэгч талдаа ашигтайгаар шийдэх болцоо байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр яг барилгын компанид харахад нэг талдаа яг мэрэгсэн барилгын компанид маш олон тооны байшин зарна. А нөгөө талд энэ иргэн бол нэг удаа л амьдралдаа баг ихэнх нь амьдралдаа нэг удаа л маш үнэн дүнтэй том гэрээ хэлцэл хийх гэдэг нь шүү дээ. За тийм учраас энийг бол саяны үнэр жаргал өмгөөлөгчийн хэлдгээр хэрэглэгчийн гэрээ, хэрэглэгчийн эрх талаас нь харах юм бол ямар ч тохиолдолд иргэн талдаа нэг шийдэх болцоо, хуулийнхан болцоо маш өргөн байгаад байна. Тийм үндэслэл зөндөө байгаад байгаа. Тэрийг яагаад харахгүй байна те? Нөгөө талдаа худалдагч нь бас одоо гэрээ болон энэ хуулийнхаа дагуу нэлээд олон үр өгд хүлээсэн баг. Тодорхой үнэн зөв мэдээлэл өгөх. За тэгээд одоо сайн ярих юм бол тэр талбайн хэмжих үүрэгч гэсэн талууд өөрөө тохирог байх юм бол хуулиараа бас худалдагч буюу барилгын компани талтай энэ төр байгаа байхгүй. Гэтэл энийг бол шүүх харгалзахгүй байна л та. За тийм учраас энэ шүүхийн энэ зүй зохисгүй практикийг одоо өөрчлөх асуудлыг сүүлийн бид нэр яриад байгаа. Судалгааны үр дүн бол тэгж гарч ирсэн. Судалгааны үр дүнг харахад 2016 оноос нэг зөвлөмж гараад гарсан гэдэг ба тийм. Тэр зөвлөмж гарснаас хойш ерөөхдөө бол барилгын компани талд ингээд шийдээд байна. Өмнө нь л шүүхийн практик харахад иргэний талд буюу хэмжлэгчийн талд тийм метр квадратын зөрүү ялцчихгүй байна. Учирсан охирлыг төлөө гэдэг шүүхийн шийдвэр гарсан байгаа. Тэгэхээр бас тэр зөвлөмжийн талаар өнөр жаргал өмгөөлөгчнийг тайлбарлаж өгч. Ямар зөвлөмж гараад ягаад Улсын дэвж өгөхөөс 2016 онд тэгээ энэ орон сууцны худалдаа авах гэрээнд одоо худалдагч хэрэглэгч одоо худалдан авахч оролцохдоо ямар эрх үүрэгтэй байх вэ талаар ингээд зөвлөмж гарсан байгаа байхгүй. Тэгэхээр худалдан авахч бол өөрийнхөө эд хөрөнгийн байдлын талаар одоо худалдааны зүйлийн тоо хэмжээ эдрийг заавал шалгаж авах үүргийг илүү одоо тусгаад өгсөн байгаа байхгүй. Тэгээд орон сууцны одоо талбай хэмжээний асуудал дээр яг энэ байр сууриар энэ зөвлөмжийн дагуу тухайн яг зөвлөмж гарснаас хойш л яг одоо барилгын компани талд хэрэг шийдвэрлэх ийм ихэр бий болж эхэлж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл зөвлөмжийг одоо гаргах шалтгаан одоо шүүх зөвлөмж гарах эрх хэмжээ байж л байгаа хэл та. Тэгэхдээ яагаад ийм зөвлөмж гарсан юм бэ гэж би бол яг бас иргэн үнийхээ хувьд бас гайхажлээсэн. Хуучин хувьд ингээд тухайн яг зөвлөмж гарсны дараа бол миний хувьд бол барилгын компани одоо хэрэг дээр ажиллаад яг энэ зөвлөмжийг бариад өөрөлдвөл тухайн үед би барилгын компани өмгөөлж ирсэн учраас одоо барилгын компани талд ашигтай ийм шийдвэр гарсан. Тэгэл ерөөсөө шүүхэд бол ямар байр суурьд оролцож исэн гэхээр энэ зөвлөмж гарсан байна. Зөвлөмжийн дагуу шийдэх үүрэгтэй гэдэг байдлаар хандж исэн. Нөгөө тал болохоор одоо өөр дээж өгөх ингээд зөвлөмж гарч ирэхэд нөгөө одоо хэрэглэгч талд бол бараг шокийн байдалтай л байсан л та. Тухайн үед яг энэ одоо 255 гэдэг юм яаж тайлбарлах уу гэдэг л нөлөө нэлээ бохимдолтой тий. Хуульч нарын хувьд ч гэсэн иргэдийн хувьд ч гэсэн яагаад ийм асуудал үүсв, яагаад бид нар элтингээ охирч байгаа үстэй гэдэг байдалтаар ингэсэн. Тэгэхээр яг сүүлийн хэдэн жил одоо ингээ элтэд ийм охиролтой байдлаар шүүх хэрэгийг шийдвэрлээд ингээд иргэдийг бухимдуулаад авах юм уу гэдэгт тэр одоо бас хуульч нар баан судалгаа хийгээд сүүлд бол Мизан багш нэлээд дэлгэрэнгүй юм судалгаа хийсэнтэй танилцаад хуульчийн хувьд бол энэ судалгааны үр дүнг бол нэлээд хувьд бол үнэлж одоо шүүх бол энэ судалгааны үр дүнг бас харж энэ зөвлөмжийг хэрэглэх заавал албагүй шүү дээ шүүх бодлоор. Тийм учраас энэ дээр бас
иргэдийн эрх ашиг хамгаалах тал дээр хууль зүйн боломж авахад тэр талаас нь хэрэгжилж өгөөсэй л гэж ийм бодолтой явдаг. Тэгээ 2016 онд дээжүүгийн нэг юм зөвлөмж гарсан. Дараа нь 17 онд гарсан дахиад нэг зөвлөмж байгаа. Тэр зөвлөмж болохоор бүр их одоо орон сууцны байрыг байгаа байдлаар нь одоо худалдаж байгаа байдлаар пим нөхцлөөр зарж байгаа байдлаар үр дагавар нь байхаар ингэж зөвлөмж гаргацсан байна. Тэгээ ер нь бол хуучин одоо эд баараа зүйлийг байгаа байлаа хууч автомашиныг одоо байгаа байлаа нэвтрэл хэмнэлттэй зааж болдог. Тэрийг хоёулаа мэдээд авч байгаа бол яг одоо дээжүүн дээр байр суурь зүг байхгүй. Гэтэл энэ орон сууцны байр гэдэг нь шинэ бараа их өөр. Энэ бол босдорж яг адилхан. Бүх шинэ бараанд тодорхой баталгаа тэр зарж байгаа бараанд шин чанарын баталгаа нь бол заавал байдаг учраас тэр байгаа байлаа зарна гэдэг бол байхгүй байна. За тийм учраас анх гэрээндээ тохирсон тэр тоо хэмжээ тэр чанарын шаардлагуудыг бүрэн хангах хэрэгтэй юм л та. Тийм учраас дээжүүхийн зөвлөмж бол бас тийм буруу жишгээр оруулчихад байна. За түүнээс гадна дээжүүг бас энэ 16 оныхоо зөвлөмжээр гаргасан байт. Энэ орон сууцны гэрээг чинь бодлох гэрээг хоёр янзаар хийгээд байгаа. Ажил гүйцэтгэх гэрээ байдлаар нь хийж байна. Хоёр том худалдалт авах гэрээгээр. Тэгээ дээжүүг бол байшин барилга баригдаж дуусаагүй байх үед юу тэр яг баригдаж явах явцад хийгдэх юм бол ажил гүйцэтгэх гэрээ байж болох юм аа. Дуусны дараа байх юм бол худалдалт авах гэрээ байж болох юм аа гэдэг ийм тайлбарыг гаргасан байдаг. Тэгээ энийхээ дагуу зарим хэрэг маргаанаа шийдсэн. Гэхдээ зарим хэрэг маргаан дээр баригдахаас өмнө хийсэн гэрээг хүртэл энэ чинь бол ажил гүйцэтгэх гэрээ нэртэй боловч худалдалт авах гэрээ юм байна гэдэг бас дээжүүхэн байр суурь өөрөө бас нэг зөрчлөөд яваад байгаа. Эний цаана юу байна гэхээр зэрэг энэ худалдалт авах гэрээгэд үүсэх юм бол гомдол гаргадаг хугацаа 6 сар байдаг. Ажил гүйцэтгэх гэрээгэд үүсчихэр зэрэг гомдол гаргах хугацаа чинь 3 жил болчдөг байхгүй. Тэгээд өөрөө тэр хугацаанаас хамаараа тэр иргэн магадгүй байрныхаа одоо дутуу жилийн дараа 2 жилийн дараа мэдсэн байх юм бол худалдалт авах гэрээ юм бол та бол гомдол хугацаа чинь дууссан байх юм шүү дээ. Ажил гүйцэтгэх гэрээ ихээр зэрэг 3 жил болох гээд байдаг. Тэгэхээр зарим тийм юм дээр л энэ чинь ажил гүйцэтгэх гэрээ биш юм байна. Энэ чинь худалдалт гэрээ юм байна. Тийм учраас та ингээ хугацаа дууссан ч гэдэг юм. Ингээд нөгөө юу гэдэг аль болохоор нөгөө барилгын компани талд нь байдалтайгаа дээжүүхийн олон шийдвэр яваад байгаа. Тэгэхээр энэ бол бодлогын үед их буруу л та хууль зүйн бодлого чинь нэгдүгээрт энэ гэрээгээр тохирсон эрх үүргээ аль аль тал нь бүрэн биелүүлдэг. Дээр нь тэгээд гэрээний сул тал гэдэг ойлголт буюу энэ хэрэглэгчийн талд бол ашигтайгаар тодорхой асуудлыг шийдэж явдаг. Ийм байдлаараа энэ бизнесийн компаниуд их зөв тохио гэж хэвчээ байхгүй. Тэгэхээр чи ингээд буруу тохио өгөнгөт одоо ихэнх барилгын компаниудыг энэ дээжүүхийн энэ ерөнхий зөвлөмжийн энэ чиг хандлагыг хараад одоо ингээд иргэдтэй одоо хийдэг гэрээнийхээ одоо шинж чанар нэрмээр олон юм дээр одоо ингээд өөр бас ингээд практик явуулчихад байна л та. Тийм учраас энэ дээжүүхийг зөв бодлогыг тууштай явуулах юм бол ялангуяа энэ хэрэглэгчийн гэрээ гэж байгаа нь орон сууц тэгэл энэсийн дагаад өөр зөндөө олон гэрээнд бас орж ирнэ. Тэгээ дээр нь санхүүгийн хэрэглэгчийн хөгжчихсэн тийм зээлийн гэрээ мэр гэдэг олон юм дээр энэ чинь нэг ингээд тодорхой нэгдсэн ойлголтыг бий болгох хэрэгтэй байхгүй. Тэрийгээ дагаад нэг бизнес эрхэлдэг хүмүүс ч гэсэн бас гэрээ мэр болт айгүй боломжтой ханддаг. Тэр хэрэглэгч байгаа гэр ашиг бас дээдэлдэг хэмэл соёл тогтох хэрэгтэй юм л та. Одоо яг ингээ анх барилга барих гад зураг төслөө гаргаад тий худлаа иргэдэд ингээ санал болгодог шүү дээ. Манай компани барилгыг барьж байна. Ийм метр квадраттай барилгыг 1 метр квадратт нь сая 600 мянга юм уу 2 сая юм уу 2 сая 500 мянга юм уу гэдэг үний саналаа гаргадаг тий гэрээ байгуул саналаа гаргадаг. Иргэд тэр саналыг хүлээж аваад тухайн компани барилгыг сонирхоод орон сууцыг сонирхоод худалдаа авах гэрээ хийждэг. Гэтэл тухайн компани барилгаад 1 жил 2 жилийн дараа барьж дуусгаад улсын комисс хүлээлгэж өгдөг тий. Гэтэл барилгын тухайн хуулийн дээр болохоор барилга байгууламжинд дараах шаардлагыг хангасан байна гэж. Нэгдүгээрт нь болохоор яг зураг төслийн дагуу хийгдсэн байхыг шаарддаг байхгүй. Гэтэл зураг төслийн дагуу хийгдсэн байна уугүй юу гэдгийг бол иргэн хүн шалгах боломжгүй тэрийг төрийн байгууллага тий мэргэжлийн ханалт улсын комисс бол шалгаж хүлээж авсан уугүй юу гэдэг бас нэг асуудал гараад байгаа юм шиг санагддаг юм л та. Өөрөөр хэлбэл анх болохоор манай зураг төслөөр болохоор 58 м квадрат барилга 105 м квадрат ингээд орон сууц юм аа гэд гэрээнийхээ саналыг гаргацдаг. Тэгээ барьж дуусныхаа дараа болохоор нөгөө 105 100 болдог ч юм уу тий. Энийгээ юу гэж тайлбарладаг вэ гэхээр гадна болон доторх ханийн нэмгэн зузаанаас болоод ингээд өөрчлөлт орсон юм аа гэж тайлбарладаг байхгүй. Тэгэхээр ялцчгүй энэ бол барилгын компаниудын одоо барилга анханасаа барих процесс тэгээ үе шат нь өөрөө норм стандартын дагуу хийгдсэн байвал ингэж метр квадратын зураг гарч хэрэглэгчийн эрх ашиг одоо хөндөгдөхгүй зөрчигдөхгүй гэж одоо үзэж байгаа. Миний зүг баслал. Тэгэхээр нөгөө стандартын шаардлага гэдэг чинь шүү дээ. Тий стандарт. Тий хамгийн гол нь нөгөө хэрэглэгч тэрийг одоо ямар норм дүрм
гэдгийг мэдэхгүй шүү дээ. Тэрийг хэн мэдэх болон Тэгэхээр тэр бол мэрэгжлийн байгууллагын л одоо асуудал болчихж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө амьдрал дээр болохоор яаж юм гэхээр энэ бол нөгөө тэр орон сууцны талбай гэдэг тэр стандарттай хүрэхгүй байгаа бол нийтлэлтэй хүн бол хэрвээ одоо гэрээнээс татгалзах үндэслэл болчихж байгаа байхгүй. Гэтэл тэр хүн гэрээнээсээ татгалзахгүйгээр зөвхөн энэ зөрүүтэй хэмжээгээрээ одоо илүү төлсөн мөнгө буцааж авъя гэхээр бол энэ яалтчгүй шудрах ёсны л одоо эрхээ хамгаалж байгаа одоо шудраг гэж харна штэ. Иргэн хүн харахад. Гэтэл тэр нь ингээд шүүхээр маргаанаа шийдвэрлэхээр ингээд өөр байдлаар шийдэгдэхээр яалтчгүй асар их бухимдал үүсэж байгаа байхгүй. Асар их хохирч байгаа юм л тийм. Тэгээ хамгийн гол нь энэ нөгөө одоо яг орон сууцны талбай дээр ярих юм бол нөгөө орон сууц бол одоо Улаанбаатар хотод бол хамгийн багтаа 1 м квадрат нь 2 сая багтаа тий. Түүнээс дээш байгаа штэ. Тэгэхээр энэ бол энэ бага хэмжээний мөнгөний асуудал биш байхгүй. Тийм учраас одоо бид нэр хуучдын зүгээс ч гэсэн за барилгын компани мөнгөлөгч байсан иргэдийг хамгаалж байгаа ч гэсэндээ энэ асуудлыг бол одоо үйлчлүүлэгч нарт айгүй зөв өнцгөөс нь тайлбарлаж өгөөд энэ хүмүүс стандарт норм мөрдөх тал дээр нь бол зөвлөгөө өгүүлжтэй ажиллах шаардлагатай байна л гэж би харж байгаа. Шүүх бол одоо нэг энэ бол амьдралд нийцэхгүй юм шийдвэр гараад байгаа учраас дээрэс нь энийг зүгээр санаагаараа ингээд шүүх шийдвэр гарахгүй хууль нь зохицуулт нь ингээд бэлэн ойлголтууд нь ингээд боломжтой байдлаар хуулиуд нь байхад тэрийг хэрэглэж аваасай л гэж ингээд хүсэж байгаа. Түрүүн минь цаахан багш хэлсэн шүү дээ. Шаардах хэрэг зөндөө байдаг гэдэг. Тэгэхээр гэрээний зүйл одоо гэрээгээр тохирсон асуудлынхаа хэмээн одоо стандартаар хүрэхгүй л бол гэрээнс татгалзах хэрэг нэгаа. Тэгэхээр одоо яг энэ тохиолдол дээр болохоор яаж ийнө гэхээр юу байгаа дэ штэ. Одоо хэрэглэгч буюу худалдан авагч энэ орон сууц аягүй таалагдчихж байгаа байхгүй. Гэтэл яг энэ шаардлагыг тавьчих юм бол яг тэр одоо сал болгож байгаа талын нэг орон сууцны талбай хэмжээ байна тий. Тэгэхээр хэрэглэгч болохоор худалдан авахч буюу хурж ирэх хэмжүүлэхээр нэг талбай одоо стандарт нийцүүлсэн одоо мэргэжлийн компаниар хэмжүүлээд нэг тоо гараад ирж шээ. Тэгээ энэ хоорондын харилцаа чи өөр байгаад ирэх юм бол барилгын компани үгүй гэхээр би танд худалдахгүй л гэдэг шаардлагатай байхгүй. Би танд та манай салыг хүлээж зөвшөөрөхгүй бол бид нар худалдахгүй гэх эрх нь бол нээлт. Тэгэхээр хэрэглэгч бол нөгөө хүссэн юмаа худалдаа авах боломж авахгүй болчин тэгээд гэдэг асуудал гарч байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол хэрэглэгч талдаа алдагдaltaй нөгөө талдаа бизнесийн байгуулагч ч гэсэн алдагдaltaй л асуудал байхгүй. Нөгөө хэрэглэгч бол яг стандартын шаардлага хэмжээнд тохирсон тэр үн хөлсөө төлөхөд бол бэлэн байдаг. Гэтэл барилгын компани бол тэхгүй байх гэвэл одоо өөрсдөө л эрсдэлтэй байгаад болж байна л та хараад хахад. Ер нь энэ асуудал бол нэг өргөн утгаараа ярих юм бол энэ хэмжил зүйтэй холбоотой том арга байгаа. Бид нэр ингээд төмөс авахжсэн килограммаар удаж авдаг шүү дээ. Аваахан метраар сэт юм. Тэгээд хэмжлийн нэгдмэл байдал. Тэгээд тэр хэмждэг тэр аргаднаас хяналттай төш өөрийн төрийн байгуул айгу том чухал үүрэг байхгүй. Тэгээд хэмжилж өгөөд стандартын газар нутрын гаргадаг. Энэ байгууллагууд нь тэгээд барилга барих зураг төслийн баталж байгаа гэдэг төрийн байгууллага оролцсон үнэхээр их байгаад байна. Тийм учраас төрийн байгууллагатай энэ яг ийм буруутай үйл ажиллагааны орноос учирсан хохирлыг төрийн байгууллагад хариуцлага тооцдог ийм тогтолцоог оруулах шаардлагатай байна. Гэхдээ мэдээж одоо байгаа хуулиараа бол ялангуяа энэ орон сууц худалдан авж байгаа олон иргэдийн зүгээс хамтраад энэ төрийн байгууллагын эсрэг одоо хэрэглэгчийн төлөө байгууллага мэргэжлийн хяналтын байгууллага гэдэг юм өөр одоо хяналттай байдаг ямар байлтай барилга малхтай холбоотой энэ хүмүүсийн эсрэгс гомдол гарах ийм хөл зүйн боломж байгаад байна. Ийм зүйл явахгүй байгаа учраас энэ төрийн байгууллагуудаас хариуцлахгүй нэг байр савын хөлөнд авчдаг ийм зүйл байгаад байна. За түүнээс гадна энэ зүгээр нэг энэ нөхцөл байдлыг харуулах би жишээ хэлээ л дээ. Жишээ нь би нэг кейс судлаад нэг тохиол үзэхэд тэр чинь 2 өрөө байр 46 м квадрат байр энэ 83 сая төгрөгөөр авчаад тэгээ нэг жилийн дараа хэмжүүлээд үтсэн чинь 3.9 м квадрат дутсан байгаа. Тэгээ тэрийг буцаж авъя гэд бүтэн одоо жил гарan одоо анхны шүүхт авах дээд шүүхээр яваад тэгээ тэр хүн хэмжлэх шаардлага хангагддаг. Гол шалтгаан болохоор та бол авахтаа бол байрныхаа хэмжээг хэмжиж авах байсан байж шүү дээ. Тэгээ тэрийг та хэмжиж тэрийг мэдсээр гад авцсан юм байна. Хоёрдугаар таны гомдол гарах хугацаа ч өнгөрцөн байна гэдэг ийм зүйлийг шүүгээс гаргасан байлаа л дээ. Гэхдээ яг тэр гэрээ мэрэг нь үзээд хуулиа үзэхэр бол бас шүүхийн зөвтөх арга байхгүй байна. Тэр ийм л одоо жирийн иргэний хувьд бол
тэр нэг үдэн 3.9 гэдэг чинь 4 м квадрат газар юу чинь бараг нэг 6-7 сая төгрөгийн юм явж байгаа байхгүй. Тэр иргэдийн үдийн чинь бас бага мөнгө биш. Тэр талбай бас бага биш тий. Тэгээ ийм байдал бол зөвхөн тэр иргэн дээр гарч байгаа биш. Эний цаана маш олон иргэд яг ийм байдлаар орцсон. Тэгээ шүүхийн шийдвэр хараад маш олон иргэд шүүхт хандж чадгаа байцсан. Нөгөө шүүхт хандаж эрхээ хамгаалдаг тэр болцсон байхгүй. Тэгээ одоо шүүхээр явж байгаа хэргийн тоог хараад энэ цөөхөн байна гэж болохгүй л те. Нэг байрны нэг хүн гомдол гаргаад тэр хөрөө хангацсан бол дараагийн одоо 10 20 хүн хүлээж идэг байхгүй. Тэгэхээр шүүх ингээд таачангууд нөгөө хүмүүс нь шууд зогсчдаг те. Тэгээ ийм нэг ужгирсан нөгөө талдаа нь хуулийг одоо буруу зүрх хэрэгэлсэн ийм асуудал байна. Яг дээр нь бүр нэмээд хэлдэг яг манай иргэний хуулийн 255-ыг одоо тайлбарладаг. Ялангуяа тэр мэдсэн бол мэдэх боломжтой байсан бол энэ төр гэдэг. Тэрний цаана чинь энэ одоо нотлох үүргийг хэн хүлээх юм. Дээр нь энийг ямар утгаар тайлбарлах юм. За дараа нь худалдагч нь хэрэв нуун дарагдуулсан бол яах вэ энэ төр гэдэг. Хуулийн олон асуудал дээр бол их гарцууд байгаад байна. Гэхдээ харамслан тэрийг бол шүүх хэрэглэхгүй байна л да. За түүнээс гадна хууль зүйн яамны зүгээс чинь хууль тогтоочдын зүгээс чинь бүр одоо шүүгчнэрд бүр илүү ойлгомжтой байлаг болохгүй зарим зүй залуудаа бас бичгүү хэлбэр байгаад байгаа. Тэгээ манай хувь бас зарим хуулийнхаа зүй залтыг харахаар шууд утга багтаа одоо саяны тэр мэдэх ёстой мэдэх боломжтой ч гэдэг юм уу. Тийм зүйлүүдээр ингээд шүүгтэр очихоор ингээд бас янз янзаар хэрэглээд ингээд тоглоом болоод байдаг. Тэгээ тийм учраас энэ хууль тогтоочдоноос зарим нэг хуулийг бол их тийм ойлгомжтой бичих шаардлага байгаа юм л да. Тэгээ тийм саналууд бол энэ цаана гаргацсан байгаа судалгааны хүрээнд бол. Энэ нөгөө шаардах хэрхэн одоо энэ доголдлыг мэдсэн нээс хоош гэдэг чи одоо яг үнэлэх боломж нотлоход маш хэцүү асуудал байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ нөгөө нэг одоо ажил гүйцэтгэх гэрээний 3 жил одоо шаардах хэрэг 3 жилийн дотор те мэдснээс хойш худалдаа авах гэрээнд 6 сарын дотор гэж байгаа. Гэхдээ бол энэ бас манайхаас бас шүүх бол энэ хэрэглэгчийн хэрэгшийг хамгаалах тухай хуулиа бариад одоо яг энэ асуудал дээр иргэдийн хэрэгшийг хамгаалсан шийдвэр гарсан тохиолдол бол байна л да. Энэ бол зүгээр энэ миний нэг Баянзүрх дүүргийн энэ агштай шүүхийн 2019 оны 3 сарын 29-ны өдөр нэг шийдвэр байгаа. Яг би шүүхийн имэйл сайтнаас аваад ингээд энэ бол бас яг энэ гомдлын шаардлага гаргах хугацаа гэдгээс үл хамааран энэ хүн болвол энэ бол нэлээд хэцэг 6 иргэд байгаа байхгүй. Тэгэхээр энэ иргэд бол энэ хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах тухай хуулиараа энэ иргэдийн эрх ашиг угаасаа хамгаалагдсан байсан. Энэ хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах тухай хуулиараа энэ хэрэглэгчийн бараа ажиллагааны үйлчлэгээний талаар үнэн зөв мэдээлэл авах хэрэгтэй. Хэрэглээний соёл эзэмших боломжоор хангагдсан байх, тэ үнэн зөв одоо хэрэглэгч барааны талаар үнэн зөв сонголт хийхэд туслах бодит мэдээлэлээр хангахдах хэрэгтэй энэ төр гэдэг ингээд энэ зүйл заалтуу хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах тухай хуулиа бариад яг энэ гомдлын шаардлага гарах хугацаа гэдгээс биш хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах тухай хуулиараа энэ бол эрх нь бол хамгаалагдсан байх ёстой гэж үзээд шүүх бол хэмжээний шаардлагыг хангаж шийдвэрлсэн байгаа. Тэгээ би бол одоо энэ бол айгүй одоо эрх ашиг хамгаалсан зөв жишг шийдвэр гарсан байна гэж харж байгаа. Одоогийн байдлаар энэ бол заалах шатны шүүхээс бол юу болсон? Агштай шүүхийн шийдвэр хэвээрүүлсэн. Одоо бол дээд шүүхийн үйл ажиллагаа зогсон байдалд очсон учраас одоо яг шүүхийн шийдвэрлэл эцэслэн одоо энэ хэргийн хувьд одоо маргааны хувьд шийдвэрлэгдэг үл байна л да. Тэгэхээр одоо хоёр шатны шүүхээр бол яг одоо энэ хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах хуулийг байраад энэ одоо хамгаалсан шийдвэр гарсан юм байгаа. Агштай шүүхтэр зарим хэмжээний шаардлагууд хангасан байгаа л да. Гол нь дагах болон дээд шүүхтэр бүгд хүчинг болоод байгаа. Эсвэл хандлага бол. Тэгээ одоо 19 оноос эхлээд энэ хандлага бас яаж засагдах нь одоо ажиглаж байна л та. 20 оноос. Тэгээ одоо 20 оноос эхлээд тийм. Тэгээ энэ судалгаанууд чинь 17 оны судалгаа хийсэн. Шүүхийн ерөнхий зөвлөлийн хүрээлэнгээс. За миний бие болохоор 2019 оны хавар хийсэн. Тэгээд бас нийтэд үүсэндээ хүрэгцэн байгаа. Тэгэхээр энэ судалгааны үр дүн бас тодорхой хэмжээгээр манай хуульч нар судлаад дээр нь шүүгч нар бас энэ судалгааг бас харсан байлаа. Тэгээд бас тодорхой бас нэг хандлагын өөрчлөлтөөс гарах тийм зүйл ажиглаж байгаа гэж бодож байгаа. Тэр нөгөө дээд шүүхийн зөвлөмжөөр байгаа зүйлийг байгаагаар зарна гэдэг байгаа шүү дээ тийм. Гэтэл яг энэ метр квадратын зуруучлал хооронд бүгд дандаа шинэ барилга дээр, шинэ орон сууцсан дээр тийм. Шинэ орон сууцсан дээр байгаа байдлаар нь зарна гэдэг бол асуудал бол нөгөө хүндээ ойлголттой хувьд бол зөрүүтэй. Энэ нөгөө тий
энэ одоо тэгж одоо зөвлөмж гарсан байгаа хгүй. Гэтэл энэ модод адил дээр чинь манай энэ одоо үйл хөдлөлийн төрөн худалдаж аваад одоо соёл гэх юм уу тогтсон ойлголт үүдэн шүү дээ иргэдийн дунд. Энэ чинь шал өөр байгаа байхгүй. Энэ болохоор барилгын компаниас ч тэр иргэдийн зүгээс ч тэр одоо ямар ойлголттой вэ гэхээр энэ хэмжээтэй талбайг энэ үнээр биш. Энэ тэдэн метр квадрат одоо орон сууц байна. Энийг метр квадрат бас бүрийн ингэж үнэлээд ийм хэмжээний үнээр зарна гэдэг саналыг тавьдаг. Иргэдэд ч гэсэн одоо бусад одоо үйл хөдлөлийн төрөнгүүдийн одоо худалдаж авах одоо харьцуулаад сонголт хийхэд тэр байдлаар л хардаг байхгүй. Мэдээж тэр орон сууцны ухаан метр квадратын үн гэдэг бол одоо харилцан адилгүй өөр шүү дээ. Тэр нь болохоор тухайн харилцан адилгүй байгаа нь юутай холбоотой гэхээр тухайн одоо орон сууцны одоо байршил те одоо бусад дэд бүтцүүдийг хараад өөрчлөгдөж байгаа. Зөвхөн тухайн тэр орон сууцны одоо юун дээр компани тухайн орон сууцны үнийг тодорхойлж байгаа асуудал бол одоо тэр метр квадрат гэдэг ойлголтоор л хүмүүс ойлгоод байгаа байхгүй. Гэтэл тэрийг нь болохоор та энэ хэмжээний одоо хараад энэ хэмжээний байрыг ингэж авна гэдээ өөрөө зөвшөөрөх хэрэг хийцэн байна. Тэм учраас та одоо шаардах хэрэггүй гэдэг байдлаар шүүх шийдвэрлэх нь яг энэ соёлтойгоо нийцэхгүй байхгүй. Тэ. Тэр дээчүүгийн тэр зөвлөмж дээр бас нэг ийм санаа явж байгаа. Өөрөөр хэлбэл орон сууц худалдаах гэрээний гол нөхцөл бол талбай биш юм а гэж. Юуны орон сууцны талбай биш юм биш. Энэ талбаанаас гадна одоо тэр байршил, гадна орчин олон хүчин зүйл нөлөөлдөг юм а. Тийм учраас зөвхөн талбай зөрчлөө гэдгээр одоо буруутгах болохгүй маа гэдэг. Худалдагч талдаа нэлээд нааштай тайлбарсан байгаа. Гэхдээ зөв бодит байдал дээр яг талбай орон сууцны талбай хэмжээ гол нөхцөл биш тийм тохиолдол байж байна. Тэр тийм маш ховор тохиол байхгүй. Маш үнэтэй тансаг хаус гэдэг юм уу. Тэр онцгой объектүүд бол тийм байж бол талбайд байгаа юм биш. Жирийн одоо олон нийт юу гэдэг масс гэж ярьдаг шүү дээ. Жирийн иргэдийн хувьд бол талбай хамгийн чухал байхгүй. Тэгээд мэдээж талбайнаас гадна үн аяг чухал. Тэр үн дотор үнэ тогтоохдоо тэр чинь харин яриад байгаа нэг байршил байд юм уу. Бусад зүйлүүдийн шингээгээд үнэхээр сайн одоо байршилтай орчинтай газар бол үнэн нэрээ өндөр гэдэг чинь ингээд тэр үнэн өөрөө нэг талаас тэрийг давхар харуулдаг байгаа байхгүй. Тэгээд дараа нь талбайгаа үнээрээ үрждэг учраас яг бодит байдал дээр бол одоо өнөөдрийн ихэнх хөдөлгөөлт орон сууцны гэрээн дээр бол талбай үнээр гол нөхцөл. Энэ дээр одоо нэг марах шаардлага байхгүй. Харамсалтай нь дээчүүг болохоор тийм байдлаар говьж тайлбарлаад байгаа юм л та. Талбай гол биш шүү дээ гэдгээр. Тийм учраас тэр 17 он гарсан зөвлөмжийн дараах одоо нэг олон шийдвэрүүд төр бол талбайн зөрүүдээр одоо нэг талдаа энэ бол чухал биш. Та нар байгаа байлаа харж байгаа авахар тохирцсон юм байна. Авахтаа хэмжиж аваагүй байна гэдэг дандаа нөгөө худалдан авах гэж байгаа юм уу иргэдээ буруутгасан байна. Тийм үндслүүдийг тавьж энэ хэрэг маргаануудыг шийдээд байна л та. Тийм гэтэл гэрэн дээрээ чинь бид нар хамгийн гол нь тий талбайгаа метр квадрат талбайгаа тавиад тэгээ үнээ тавиад тэгээ үржүүлээд төлбөрөдөлдөг шүү дээ тий. Тийм тэгэхээр эн чинь яг манай Монголын нөхцөд одоо масс одоо залуучдын хувьд бол анх удаа байр авч байгаа хүмүүсүүд бол энэ их зөрчилтэй хөтөл одоо зөвлөмжл харагдаад байгаа юм л та тий. Одоо тэгэхээр цаашдаа одоо шүүхийн шийдвэрийг нэгдүгээр хоёрдугаар хэрэглэгчийн ашгийг хамгаалах талаар одоо яавал зохиогчтой вэ? Яг одоогийн одоо та бид гурийн одоо бас энэ ярилцж байгаа энэ байдал бол иргэдэд бас тэ бид нэр одоо тодорхой нэхэмжил гарах хэрэгжүүлэх ёстой хэрэгтэй юм байна гэдэг тэ нөгөө талаас одоо нэгэнт одоо яг зөвлөмж гарсан ч гэсэн зөвлөмж гэдэг бол хууль биш шүү дээ. Зөвлөмжийг баримтлах эрх нь болол шүүхэд байгаа барихгүй байхын ч эрх шүүхэд байгаа. Тийм учраас шүүх бол хэрэглэгчийн эрх ашиг хамгаалсан яг бодит энэ шудраг усны зарчимд нийцүүлж хэрэг маргааныг шийдвэрлээд яваасаа гэх юм бол бас иргэдийн бас шүүхэд итгэл сэргэх бас нөлөөтэй юм уу гэдэг байдлаар харагдаж байна. Гэхдээ энэ бол зөвхөн хийцвэр асуудал бол биш. Яг бодиттой иргэдийн одоо нуруунд дээр бас энэ дарамт болж байгаа одоо шүүх хуульд гих итгэл нь алдагдаж байгаа хгүй. Гэтэл энэ зөвлөмжийг чинь хүмүүс бол бид нэр яг зөвлөмж гэж харж байна. Тэгтэл энэ зөвлөмж гэдэг чинь иргэдийн дунд хууль гэж ойлгогдоод байна шүү дээ. Тэгэхээр энэ хуульд итгэл нь алдагдаж байгаа хгүй. Тайлбарлахад бол маш одоо хуульч нарын хувьд аягүй төвөгтэй байхгүй юм чинь. Үгүй энэ чинь
одоо тий бид нар бас тодорхой хэмжээний яг энэ зөвлөмж гарсны дараа жишээлбэл би тэр барилгын компани одоо өмгүүлж исэн болохоор барилгын компани тал шийдвэр гараад ингэжсэн дараа надад үйлчлүүлэгч хурж ирээд би ингээд хэмжих гаргамаар байна гэхэд за танд одоо ингээд шүүхэн практикаараа ийм байдал үүссэн учраас ер нь бол эрсдэлтэй гэдгийг бас анхааруулж хэлэх нь зүйтэй гэд тэ ингээд хэлээд зөвлөгөө өгдөг байхгүй. Тэгэхээр үгүй энэ чи ямар сонир юм бэ гэд ингээд хоёр дахь байдал үүсэж байгаа байхгүй. Яагаад гэвэл өмнө нь ингээд миний таньдаг хүмүүс ингээд яг энэ асуудлаар адилхан хэмжил гаргаад хэмжлэн шүүхээр хангагдчихсэн юм да. Гэтэл одоо энэ зөвлөмж ямар учиртай юм гараад ирэх гээд ингээд одоо хуульд тэгтгэлтэй одоо бас буурчлаагаа нэг хэлбэр байхгүй. Бид нар бол ямар нэг байдлаар амлалт өгдөг учраас ямар ч сан бодит үүссэн тэр хууль зөвөр дагавруудын одоо цаг тухайд нь зөвлөгөө авсан хүссэн хүмүүстээ бол тайлбарлаад өгөхөр ингээд ийм байдал үүсдэг. Тийм учраас одоо бид гурван ярьж байгаа энэ нөхцөлөд бол иргэдээ бол яг ямар ч сан анхаарч одоо шүүгч нарын л одоо хууль хэрэглээний асуудал байл дагагчны шүүгч нар бол яг бод одоо нэлийн талуудын бас мэтгэлцүүлэх байр одоо тал дээр илүү анхаарч ажилладаг шүү дээ. Ингээ харахаар илүү л нөө бодит бохирсон юм ярьдаг. Давзаалах хяналтын шатны шүүх хуралдаан бол маш хурдан хугацаанд явдаг. Иргэд бол байна уу тэр хууль хэрэглээний асуудал ингээ ярьдаг учраас маш хурдан ингээд хэрэглээний асуудал ярихаар өөдөөс яг зөвлөмжөө бариад ингээд ахарчтай шүүх шийдвэрийг унгаагаад ч юм уу тий ингээд байдаг тохиолдлууд байгаад байна л та. Тэгэхээр энэ дээр бол яг шүүгч нар бас нэгдсэн бас байр суурьтай баймаар байна л та. Илэрхий эн чинь иргэд тохироод байгаа байдлаа ажиглагдаад хахад тэрийг заавал юм зөвлөмж гарсан гэдгээр зөвлөмжийг хууль гэдэг хууль шиг үзэж ингэж байр шийдвэрлэх шаардлага байхгүй л гэж харагдав. За миний хувьд цаашдаа ямар арга хэмжээ авбал зохимжтой байх вэ? Нэгдүгээрт энэ иргэний хуулийг зөв ойлгож хэрэглэдэг болмоор байгаа. Ялангуяа шинэ иргэний манай 2002 оны иргэний хууль чинь хэд хэдэн чухал зарчмыг өгнө. Шүнс болгосон юм л нэгдүгээр гэрээний эрхчлүүлээ бай гэдэг ойлголт байна. Хоёрдугаар энэ шудраг усны зарчмыг нэлээд чухалчилсан. Гуравдугаарт энэ сул тал буюу хэрэглэгчийн эрхийг хамгаалах ийм одоо зарчмын юм гоор юм орж ирсэн юм байна. Тэгээ энэ гурыг илүү сайн барих юм бол одоо саяны маргаан бол яг энэ зарчмаа бариад байх юм бол амархан шийдэгдэх юм болцоотой. Түүнээс гадна энэ зарчим болон иргэний хуулийн бусад зүйл заалтыг зөв ойлгож хэрэглэхэд бол энэ шүүгч болон хуульчдынхаа дунд бол энэ сургалтууд дахин явуулмаар байгаа. Ялангуяа энэ орон сууцны талбайн төлөвтэй холбоотой энэ кейс дээр үндэслээд манай хуульчдын холбооны иргэний эрх зүйн хорооноос энэ сургалтыг бол бас өөрийн хугацаанд явуулах бас нэг юм саналтай байна. Хоёрдугаарт нь бол энэ ялангуяа хэмжил зүйн нэгдүгээр байдлыг хангах ялангуяа олон нийт болон иргэдийнүүд их чухал хэрэгцээтэй байгаа маргаан дагуулууд байгаа энэ орон сууцны талбайг хэмжихтэй тэрийг шалгах хянах энэ чиглэлийн төрийн байгууллагын хөрөг өрөөлийг сайжруулмаар байна. Тэгээ хэмжилж буй стандартын газар байна, мэргэжлийн хяналтын газар, хэрэглэгчийн төлөө газар. За тэгээд тэр барилга энэ зураг төсөл хариуцсан энэ захиргааны байгууллагууд тодорхой бас өөрөөр хариуцлагатай болоод хэрвээ буруу зураг хийх юм бол иргэд очирсан хөрлөгийг бас төр нь өөрөө хариуцдаг ийм систем хоёрдугаарт нь орох шаардлагатай байгаа юм л да. За дараа нь гуравдугаарт нь бол зөвхөн энэ орон сууц хөдөлгөлдөх гэрээ биш. Ер нь бүх одоо энэ хөдөлгөлдөх гэрээ энэ гэрээний харилцаанд энэ иргэдэд одоо энэ хууль зүйн зөвлөгөө өгдөг. За тэгээд энэ ялангуяа энэ ийм гэрээний харилцаанд ордог одоо юу гэдэг нь барилгын компаниуд нэг талдаа энэ олон иргэд биш үү. Тэгээ энэ хүмүүсийн хоорондын одоо энэ юу гэдэг түгээмэл одоо хэрэглэгдэх гэрээний ийм жишг загвар стандартуудыг их гаргаж бос дороонд хэрэглэдэг юм байна. Тэгээ ийм зүйлрөө бас алхам хиймээр. Тэгээ энийг ямар хүмүүс алхам хийдэмээр нэг талдаа барилгачдын холбоо өөрөө чинь барилгач дотроос ингээд өрсөлдөөний шудраг байх хэрэгтэй шүү дээ. Нэг нь байраа арай хэлбэрхэн одоо баг байх аргаар нь иргэдэд рекламдаа нөгөөх нь одоо жинхэнэ одоо том байх ингээд хоёр онцгийн аргаар рекламдаад тэдний хооронд өрсөлдөөн чинь ингээд тэгш явахгүй байхгүй. Тийм учраас ийм барилгын ийм компаниуд өөрсдөө нэгдээд бас загвар тэр жишг юм гаргаж ирдэг. Нөгөө талдаа энэ хэрэгэлдэг энэ хэрэглэгчд бол энэ ялангуяа орон сууц судалгаа авах чаа иргэдийн эрхийг хамгаалсан байгууллагууд нь ингэж энэ гэрээнүүд дээрээ ингэж хоёр талаас том хилцээр хийж одоо барин үйлдвэрчний эвлэн 3 тал хилцээртэй адилхан ийм энэ чинь урт хугацааны маш их том ийм эдийн засгийн харилцаа учраас ийм хилцээрүүдийг хийж тэгээ одоо маргаангүй байдлаар ордог байхгүй. Тэгэхээр ийм зүйлийг одоо энэ төрийн биш байгууллагын зүг гэдэг нь ялангуяа хэрэглэгчийг хамгаалах
байгууламж үгүй санаачилж энийг хиймээр байгаа. Тэгэх юм бол дараа нь юм элдв маргаан байхгүй. Ялангуяа орон сууцгуулалт авах гэрээ контрактууч айгүй хялбархан явагддаг. Ийм зүйлээр орж ирнэ шүү бодож байгаа. Тэгээ ялангуяа бас энэ дээр энэ манайхан энэ ялангуяа орон сууцгуулалт авах гэрээг төвд энэ татвараас янз бүрийн аргаас зугдах зорилгоор энэ гэрээнүүдийг янз янзаар нэрлэж хийдэг. Одоо юу гэдэг ажил үүсгэх гэрээ ихээр одоо яа гэдэг нөгөө гэдэг орлогын татвар тодорхой хэмжээг одоо зайлсхийж байдаг. Тэгтээ хуулийн хүрээнд шүү дээ. Тэгэхээр энэ татвартай холбоотой асуудлыг бас энэ хууль гэрээнд нийцүүлээд бас нэгдмэл аль шилбэрээр хийсэн адилхан байх хөлбөрлөө оруулахгүй бол ингээд энэ барилгын компани чинь янз янзын нэрээр гэрээгээ хийгээ сүүл нь энэ нэргээд одоо иргэдийн зүгээс одоо бас онлморын гарах нэг үндэс болоод байна. Тэгэхээр ирсэн зочдтой баярлалаа. Тэгээд Монголын хуульчдын холбоо иргэний эрх зүйн орооноос анх удаа зохион байгуулж байгаа подкаст өргөдөж ирж тий өөрийн судалгаа болон шүүхийн практика ярьсан эрхэм та хоёртой бол баярлалаа. Подкастыг хийхэд бодиттой дэмжлэг үзүүлсэн өмгөөллийн MDS Hanlex нөхөрлөлийн I гэрээ төслийн хамт олон талархаж байгаа илэрхийлээ. Мөн одоо удахгүй 2020 он шинэ он гарлаа. Монголын бүх хуульчдаа шинэ оны мэнд дэвшүүлье гэж хүсье. За урьж оролцсон баярлалаа. Амжилт хүсье. За анхны подкастын бичлэгт орсон дэх баяртай байна. Цаашдаа ийм бичлэг одоо улам төрлийн сэдвээр одоо явуулж олон нийт төргөж явахыг бас та гэдэг хүсэж байна. За амжилт хүсье.